За, шинэ парламент анхны 126 гишүүнтэй улсын их хурл. Энэ удаагийн парламент бол төлөөллийн ардчлал хэрхэн зөв явж одоо ажиллаж болохыг харуулахаар зорж байгаа гэж ойлгож байгаа. Энд бид бол үйл хэрэг, хууль тогтоох ажлыг үр дүнгээр нь хянаж хэмждэг байх ёстой. Ерөнхий сайдын хувьд бол сонгуулийн холимог тогтолцоог хамтран шийдвэрлэж, бусад намуудын одоо ардчилсан нам, хүн намд засгийн газрыг хамтарч байгуулах одоо санал тавиад, намын мөрийн хөтөлбөрийн онцлог заалтуудыг засгийн газрын үйл ажиллагааны хөгжлийн төлөвлөгөө болгон ажиллаж байгаа гэж ойлгож байгаа. 2025 оны төлөвлөгөөг ч бид улсын их хурлаар батлаад өнөөдөр хэрэгжүүлээд явж байгаа. 2026 оны төлөвлөгөөг ч мөн адилхан хамтарсан засгийн газрын гаргасан үйл ажиллагааны төлөвлөгөөг бид нар одоо ингээд хэлэлцээд батлахаар одоо бас ажиллаж байгаа. За, олон одоо төсөл хөтөлбөрүүд явж байна. Жишээлбэл, одоо энэ эрчим хүчний төслүүд, Гашуун фосфатын төмөр зам холболт, худалдааны боомтын нээлт, бүсчсэн хөгжил. За, миний хувьд бол одоо энэ салбараа төлөөлж орж ирсэн хүний хувьд бол энэ хөдөө аж ахуйг эдийн засгийн эргэлтэнд оруулах томоохон одоо энэ төслүүд зэрэг гараан дээрээ ирсэн байна. За, эдгээр төслүүдээ бид нар шийдэмгий хэрэгжүүлмээр байна. Үр дүнг нь харчмаар байна. Гадна дотны одоо энэ хөрөнгө оруулагчдад тодорхой байдлыг бас бид нар бий болгож энэ амлалтаа биелүүлдэг баймаар байна. Бид нэг овоо зоригтой эхэлсэн энэ одоо томоохон төслүүдээ хэлцээр хийж дуусаад л энэ засгийн газрыг нэг огцруулдаг нэг муу жишгтэй болчлоо. Энэ сүүлийн 20 жил бид нар засгийн газар 1.5-аас 1.7 жилийн л настай байна. Бид нар ажилд ороод 6 сар болоход нэг учраа олдог штэ. Гэтэл учраа олоод яг ажил руугаа орох гэж л засгийн газар нь ингээд одоо тарчдаг. Ийм тогтворгүй засагтай байхад бид нар яаж одоо энэ хөдөө орон нутгийг ажлын байртай, орон нутгаа эрчим хүчээр хангасан, худалдаа арилжаа цэцэглэсэн, утаа энэ гэр хорооллоосоо салах юм бэ? Энэ богино настай засгийн газар явж ирснээр иргэдийн амьдрал яг юундээ яаж сайжирсан? Энийг бид нар ерөөс ярихгүй байгаа байхгүй юу? Ямар том төслүүд ер нь яг хэрэгжсэн энэ сүүлийн 20 жилүүд дээр яг тодорхой хэл дээ. Одоо эрчим хүч гэдэг чинь одоо бидний цусны эргэлт. Зөндөө ярьлаа. Гэхдээ тэг эрчим хүч чинь зогсоод ирэх юм бол бид нар яах юм бэ? Өрх бүрт эрчим хүчний хомсдол байхгүй, эрүүл мэнд боловсрол байхгүй, эмнэлгүүдийн амь насыг аврах өнөөдөр одоо амь тэмцэж байгаа хүний амь өрсөлдөх аюултай, төмөр зам ч үгүй, аж үйлдвэр ч үгүй, худалдаа наймаа ч байхгүй, цаашнаад бид нар үндэсний аюулгүй байдлын асуудал хүртэл хөндөгдөж байгаа. Тэгэхээр энэ ардчлалын нэр барьсан энэ үймээн самуун ерөөсөө л улс орныг л доройтуулдаг. Хэрвээ жагсаал эмх замраагүй байдалд хүрэх юм бол энэ хүний эрхийн асуудал, эдийн засгийн асуудал, төрийн зохион байгуулалт гээд бүх түвшинд доройтноо. Тэгэхээр би бол бас хэлмээр байна энийг далимдуулж. Энэ Лодой самбуу гишүүний тэр мөнгө төгрөг тараасан гэдэг асуудлаа чи өөрөө хариуцлагатайгаар энд одоо бас илэрхийлээрэй. Тийм мөнгө төгрөг авсан юм байхгүй. Ийм үймээн самууныг одоо ингэж өөгшүүлмээргүй байгаа даа. Засгийн газар бол үргэлж зөв гэсэн үг биш шүү дээ. Шаардлагатай бол бид нар хяналт тавина, шүүмжлэнэ, шахалтыг ч гэсэн хуулийн хүрээнд ардчилсан зарчимд одоо бид нар тулгуурлаж үргэлжлүүлж л одоо энэ тогтвортой явах дээр анхаарч ажиллана. Тэгээ би одоо ерөнхий сайдаас асуумаар байна. Одоо ингээ хамтарсан засаг байхгүй болчлоо. Хамтарсан засгийн үйл ажиллагааны төлөвлөгөөг бид нар үргэлжлүүлж хэрэгжүүлэх юм уу? 25 онд бид нар баталсан хэрэгжүүлээд явж байгаа. 26 онд одоо бид нар хамтарсан засгийн одоо энэ мөрийн хөтөлбөрөөс гарч байгаа үйл ажиллагааг бид нар хэрэгжүүлээд явах уу? Шинэ засгийн газар та бүрдүүлээд явхад одоо маш их дайралтууд ирнэ. Үргэлжлэнэ. За, энэтэй бас сүрж давна. За, энэний цаана зарим нэгэн механизм хүртэл ажиллаж гин гэж хэлж байгаа. За, энийг та сүрэн даван туулж хэрэг За, мэдээж парламент итгэл үзүүлвэл би улс төрийн одоо намуудтай одоо тийм дахиж зөвшилцөх ийм одоо асуудал зайлшгүй байх ёстой гэж үздэг. За, нэг өөрөлдөл гэрээ болон одоо бусад асуудлуудаа бид нар яриад аль аль одоо намууд өнөөдрийг хүртэл явсан энэ асуудлуудаа, за, улс төрийн хүрээнд ч гэсэн одоо бас үл ойлголцол үүсгэсэн олон асуудлууд байгаа. Нэгэнт парламент одоо итгэл үзүүллээ. За, энэ тохиолдолд энэ асуудлыг одоо бид нар шинэ түвшинд гаргаж чадах уу үгүй юу гэдэг энэ асуудлыг одоо зайлшгүй дахиж ярих хэрэгтэй болно. Нэг өөрөөр хэлбэл одоо улсын эрх ашиг нэгдүгээрт гэдэг энэ агуулгаар. За, энэ асуудал бол боломжтой. Намуудын их хурлууд хийгдэх боломжтой. Одоо байгаа жишээлбэл удирдлагуудын хувьд, за, миний хувьд ч гэсэн жишээлбэл солигдох боломжтой. А гэхдээ яг гэхээр хамтрах энэ идеологио авч үлдээч гэж одоо би уриална. Хамтраад илүү хариуцлагатай ингээд явах энэ форматаа авч үлдэх нь зүйтэй биш үү? Дангаараа засаглаж болно. Асуудалгүй. Мэдээж нэг одоо хэдэн сайдын суудал, за хэдэн одоо агентлаг компаниудын томилгоо чухал байж болно. Гэхдээ цаг нь мөн үү биш үү гэдэг энэ асуудлыг одоо бас дахиж ярилцах ийм одоо асуудлуудыг бол тавьж одоо зөвшилцөлд уриалах ийм л зүйлийг хийхээс гарцгүй болно. Гарцгүй болно. За энэ хүнд ч гэсэн зөв зүйл болно. Хүнд ч гэсэн зөв зүйл болно. Олон нийтэд олон асуудлуудыг бас тайлбарлан таниулах ийм асуудлууд бол гарна. За энэ байдал ингээд боломжгүй гэдэг ийм одоо зүйл рүү явбал угаасаа ер нь улс орны эдийн засаг яг одоо байгаа шиг бол байхгүй. Би одоо шулуухан хэлье. Бараг одоо оны өмнө бас нэлээдгүй хүнд нөхцөл байдлуудтай тулахыг үүсэх аргагүй. Яагаад гэвэл за нэгдүгээр зүгээр хамгийн энгийнээр 120 орчим доллар худалдаад авсан одоо нүүрс одоо энэ ганц мод тал дээр овоолгоотой байж нь 80 доллар болцсон. За нөгөө компаниуд нь алдагдaltaй болцсон. Энийг одоо их хурал дээр бид нар хамтдаа л ярилцж шийдэл гаргах ёстой ийм одоо том сорилт байна. За энийг одоо ингээд улс төржүүлвэл энэ шийдэгдэхгүй асуудал. Шийдэгдэхгүй асуудал. За Онтроогийн асуудал. За Онтроогийн асуудал хөрөнгө оруулалтын гэрээ одоо хийгдэх ёстой. Хамтарч байгаа үед нэлээдгүй улс төртэй явж байсан энэ асуудал хамтраагүй одоо жишээлбэл ингээд ийм улс төрийн өнцгөөс харж байгаа тохиолдолд Онтроо шийдэгдэхгүй. Тэр нь юу гэхээр гүний уурхай ингээд очиод Онтрой дээр очиод зогсчихно гэсэн үг. За хэдэн жил хүлээх юм бүү мэд. За ингээд одоо Еврогийн хувьд Якоб бас солигдож байгаа юм бил. Ойлголцол бас үүсгэх гэж дараагийн CEO-тай бас нэлээдгүй удаан хугацаа алдна. Тэгээд нүүрсний үнэ бууж байхад уул нь бид нар зэсийн баяжмалаа экспортлох хэрэгтэй. За ингээд ийм асуудал гарна. За энэ хоёр шийдэгдэхгүй л яах вэ гэхээр төлбөрийн тэнцэл шууд хүндэрнэ. За ингээд ханшаа алдна. Ийм юм эрсдэлүүд байна одоо улс орны хувьд. Даанч харамсалтай нь одоо нөгөө сайдын суудал зүүдэлж байгаа хүмүүс маань за тэгээд ер нь одоо арчсан намыг ингээд гаргаад ингэчих нь одоо ер нь зүйтэй гэдэг ийм одоо блок маань за тэгээ ер нь яг одоо засгийн газрыг бас ингээд солиод ингээд явчих нь бол зүйтэй гэж одоо бодож байгаа хүмүүсийн маань тоо энэ эрх ашгаасаа илүү одоо тийм хүчтэй болчиход байна л даа..